팀의 팀, 사야 할 일지, 준대 대로 준대기네. 엔 구청 허일지 할 일이 우슈다. 아론 도전탁 니트기 소순 쇼. 아? 앙크니 혹자. 엔진 앙크니 혹자 봐. 아, 팀의 앙크니 혹자. 엔에 까다로 없을 소고 내가 내 인기 뒤로 대표이 미버사 미트 구슈다. 아, 이것 비는 희래 자세야. 사양은 열디. 자자. 탱크사. 아, 뭐라 같이 하우치? 出去 玩. 어려다 할지르노. 뭐라 같이 어려 어다이 티친 함 토디든 쇼. 제 할지르에 대 언때 와서 오자고. 들이 와서 오자. 아? 헤이, 제 선수 진우구요. 잡다. 이거지. 니 흑인 철 학대 좋아. 아시는 건가? 오식들을 동시에 하틀러 오지. 근데 또다는데요. 징종들. 하이. 지민이 열지 뼈준데 오고 있는 선수 주자. 응, 배고프시겠다. 저 선사. 응. 손들 허허 렘 봐. 나한테 어디 걸어 간 맞지? 저 돌아한테 유 진로 지금? 마흔 왔다. 나 박사 쯤 했지들. 이제 라반 바꿀 줄. 또 хүүхдний ээж нэг өмнө гүсөх жаасан жаас мөнгө бөм юм болсон шүү дээ. Чам. Хөөлсөн байлаа. Би бас мартаж. Аа. Намруу гоо. Чи сураад ямар болчих? Таах, таах. Чэжиг хайсан. 은는 흐르고 미니 앵글을 팀 단디. 그럼 게르마우기 배치하. 아, 비 니그때 흐든 그치 거쳤대 쇼. 비 쏠고 해줘. 그러면 또? 하이. 하이. 그 참 니그 말이. 그 참 니그 말이. 칠. 칠. 칠 치고. 아, 칠 치고. 칠 치고. 칠 치고. 이니 RPS 언급했어. 어찌 이거 됐습니다. 둘이 쌓던 네 함께 오지게 됐다. 오다 보다 한 번이. 이 어리 부위에 유우 줬다가. 벌써 야마르 뭉북이 나왔던 게네. 야마르 동시였다가. 가오존 동시. 가오존의 한 동시였다. 오지 좋아하시대. 지니 이틀 동시에 왕팡 아우네헨 드릴드슨 네무튼 쇼 아따 증초 장발치한 대로 후팀 들어 오소리 증초 후 노스만드기니
кафед ордог нэ. Миний хүүч гсэн сайн явж байна шүү дээ. Эдний ангигцэн бүгдөө мондох шүү. Хай, өнөөдөр би чи яг нь хормын тэрэгтэй таарчилж шүү дээ. Яа нү? Хань. Тэгвэл хоёроо барчих ба. Төрөн хоёр өдрөө би арын ангигцэн хормонд орлоо. Тэр хоёрын энэ хормны энэ топын овоо сайхан. Энэ ингдүүд манайг ирээд хол уу шүү. Татан хойлоо очоод бослох сайхан зооч. Онны шалгалт юу болов да? Мэдхгүй. Гатаа хасан мөн бид очоод хадгаа тавьчихъя. Харин тэгж болох магадгүй тий. Аяа юу яарад вэ? Аавын чи хэлэхгүй шүү миний хуу. Одоо чи хараад ирсэн чинь онны гэрд нь очиж өөж аавтай нуулжих учиртай шүү дээ. Ингээд миний хуу бас бушихан сурлага төгс одоо. Ана? А? Тэр өөх идэхгүй болоо. Тангист үгээ. Гэв үнээр чиний тэр гарман дэвх тэр шинчин юу болж гинөө? Аа. Би тангисын ир аймааргүй. Би одоо болтол бэлтгэж бараагүй байна. Аа. Минийхөө нэгэнтэй харж ирээд бас димийн учиргүй юм чинь. Юу нэг амны нэг сайхан хамжиж болно шүү дээ. Би яа учиргүй. Би хүнд хөчөөл орж байгаа шүү. Угаа чи тань мэдгүй хүн хэчээд орж болно. Өөрийн найзаа хамаарахгүй. Хэтэрч ийн ууш. Оо энэ гоо цэнгэрийг засаар нь төчхөн үлчсэн чи. Харина. Би дэс утга шингэртэй орон шүү ана. Бид нэр төсөн бас нөгөө жоохон саралтай амьдрах нь. Тийм ээ чи. Би чамд хэдийа энэ хугацаанда энэ уучраа сайхан хөдөл. Бид бодхоор удаа. Энэ удаа татан гойло хамтраа явчих ба. Тийм биш үү? Харин. Нанни нохол. Уга чи. Миний хөхөн тэр махалаас сайн дэ. Аа. Минимер.
Ёо. Чи юугаа надад ч чадсан ба ёо. Хаяо шумо вэнти ма? А, нэгэ лаоши, чэгэ бо нули фангчэн лиме дэ мэйгэ цаншу доу шиао бэй ма? Дэ. 那张景成的作业呢？哦，三大方程的发你了呀，林正树的还没弄。收到了。好。OK， 时间到了，我先挂了，拜。拜拜。拜拜。景成，明天不要干什么事情，知道吗？知道。他想对你说话生气，你知道吗？叫妈妈去把照顾一下。哦。你不是说了？就前一天说过的。 Бисний үйсэн чинь төйдөн огцсон шүү. Чи төрөлтөнд баг ярьж байгаадэр Монгол хятад нөл ванча базаныг ярим чинь байдаг шүү. Тэн дотор л аа оруулж. Хэ зач. Чоо нэ таа нөгөө. Миний бүр хараа жирэ. Чинь 南面这头好不好？是毛的，这些人都在外，我到俺们单位住去，就把这个拿来当住。啊，那你要我的？中华，三年好啊！啊！哎，你咋半天不接电话？在干啥呢？咋接了？ 啊，你这次进了没啊？没有啊。哎，我也没进。哎，我看群里发的这次好像没要几个中国学生。是呢，那可能上学期进的太多了，这次没要吧？好吧，咱要是早点过了语言，早就进了。啊，也不至于这会儿没学上。哼。你还申请了哪几个？还有俩，柏林跟慕尼黑，没下来呢。 та хоёр танилцаад хэдэн жил болсон юм? 3 жил. Энэ үсүүд нь ямар жижиг юм бэ? Миний нүд ч юм уучгүй нэ. Алло. Чи өөрөө ирээд үзэлт. Тэг.
Юу ирж ий? Ая, баба. Ийм юмүүдийн надаар өрөөсөр болчихгүй юм да. За, за, за. Нэг хүүхэд цас бороонд төрчхөд тэр элсэг дамжаад цаашаа тэр уул уулын цаана ой шугааг дамжаад одоо хэдий явсны бүү мэдээ цаашаа явж л байна явж л байж гэнэ. Бараг ухаантай ухаангүй даарж бээрсэнтэй ховцоо сунар я бүр урагдал цаашаа явж байна гэнэ. Нэг харсан чинь нүдэн дүндэг юм гялалцах санагдаж байна. Ингээд таарсан чинь нэг гол байна. Ма. Шалан чинь яг хоёр. За би та хоёр зураг авч өгье. Сайхан бүргэд шиг. Чи томонжин юу хийдэг юм бэ? Утгагүй. Тэр томон хонгочин томонжингийн хамгийн сүлд өгдөг тэр томоны хүзүүнд нь дүүжилдэг хонг хэлж байна. Тэр хонгон дугуурсаар тэр гүйсэн нь томоныг бүрэн бүтэн байх юм. Нэт байдгүй шүү. Тэр чинь миний аавынх. Анан гол бол манай Монгол соодын уусан гус онсон шарх. Эртнэ Хэрэд аймгийнх нь энэ орхон гол сэлэнг анан голын хөвөгөр амьдарч байсан. Би өөрөө болохоор бол тэр онон голын хөвөгөр амьдарч байсан хэрийч чуудын хож үйн. Манжин ууд урагшаа нүүж ирсэн гэлээ. Өвөгдөдсийнхээ нутаг усыг дурсна гэж би одоо өөрийнхөө охиндоо онон гэж нэр хайрлсан. Ямар сайхан нэрий. Энэ нэр ингэж ирсэн байх шүү те. Энэ онон гол бол эцэстээ удаа тангид урснаа. Үүнхээр хоо тавдантай байна. За, хондгаа үлгэрээ. Хамтараа нууя. За. За. Анан тэгээд хизээ Германд явах юм. Анны тэр юм Германд очих тэр шинчин тэр нь бууж ирэв гээ. Дөрөөс нь бас Герман хэл сурах гэж. Илаа утнаа. Тэгж. Орхоо да. Миний хүн дуур гэж.
Найра хөгжиё. За за болно. За өн цайхан баярын өдөр дөөнө. Та бүхэн дөөнө. Нэрийн дугаан өргөчё. За хойлоо ч өргөч. Аа Ja, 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 doğru. Onun zehirin bayıldır. Ja, ja, ja. Ja. Ben uçayım. Ben uçakta. Ja, ja, ja. Ölülük ne oldu? Ja, ja. Doğru, doğru. Baba, mama. Beni uçurayım. Ya ondan bana, beni German diye uçurayım. Öğüt, bastıksan. Hıcı. Thanks, sir, kız, omdukha. Чи зүгээр ягаад эртэлдэггүй мэ? Тэр Мэргэн хот уу? Аа, мөнөө. Би та нарыг гэнтэр баярлуулъя гэж. Өнөөх чи ягаад нуус юм байна за? Маний бас санаа жоогоод. Аа, тэгсээр энэ удаа хоёулаа чуг явч болно шүү дээ. Аа. Одоо дөрөө мөдөөгүй байна. Чиний өлхөр нь. Энэ бол сайн үтер өн шүү. За хамтдаа нэг ууя. За. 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 你干啥？我弄。我弄个夸张的嘛，憨笑。我靠，你那哈尔滨蛮真搞笑的。乖乖。嗯。亲，你听啥了？我出去。听个叫人的说话。 өвчин зовлонгүй амьдралга маань өдрөөс өдөр өйдөсэй гэж гадын болгондоо даатгаж байна. Хурээ, хурээ, хурээ. C50号登机口登机，您乘坐的航班登机口。
可以啊。男生呢，你把那个酒盅端起来。对，好，可以的。对，稍微有点范儿啊。好，可以。对，姑娘，你把手叠住。对，好，看你老公啊。对，看男生。对，来，一二三。对，再来一次。来，一二三。好，这回互相看一下，这回互相看一下。对，你们两个人稍微再近一点，有点远，再近一点点。对，好，来，一二三。对，再来一次。来，一二三。好，可以了。来，二位一起来吧。